талаар хэлцгэр болсон юм а. Улсын хурлын дарга инх болд болон улсын их хурлын нэр бүхий гишүүд экобус автобусны үйлдвэрийн үйл ажиллагаатай өнөөдөр танилцлаа. Манай улсад цахилгаан тээвэр төрийн өмчт үйлдвэрийн газар тарлиобусны үйлдвэр, Эрдүү компани болон экобус автобусны үйлдвэрүүд том оврын автобус тарлиобусыг эцсийн бэлэн бүтээгдэхүүн хэлбэрээр гаргаж байгаа юм а. Экобус автобусны үйлдвэрийн бүтээгдэхүүн болох G800T маркийн автобус нь одоогийн мөрдөж байгаа стандартын дагуу 10-12 жилийн туршид нийслэлийн өнгөтөрхөд зохицохоос гадна иргэдийн байнга усан нэмэгдэж байгаа хэрэглээ болон орчин үеийн технологийн дэвшлийг бүрэн хангасан гэдгийг үйлдвэрлэгчид онцолж байна. Нэгүгээр хэлбэл 200 км-т 1000 төгрөгийн өртөг бүхий эрчим хүчийг зарцуулдаг. Байгаль орчин дээлтэй гэдгээрэн ижил төрлийн импортын машин техникүүдээс давуу талтай юм а. Эд ангийн оруулж ирээд огсрдог энэ үйлдвэрийг татвараас чөлөөлөөгөө. Тэгэхээр гаднаас авах нь ашигтай, дотооддоо үйлдвэрлэх нь ашиггүй ийм шийдвэрийг одоо улсын хурл гаргацсан байна. Тэгээд энэ компанийхны ярьж байгаагаар дотооддоо үйлдвэрлэх юм бол ядаж энэ огсрдог хүмүүсийн цалин Монголд үлдэхэр юм байна. Тийм учраас эд ангиуд энэ мотор тэр гаднаас зайлшгүй авах хөстэй ам аваад эндээ огсрдог болохын тулд эд ангиудын татвараас чөлөөлөх хүсэл талбай ёсоор гаргаж байна. Тэгээ энийг улсын хурл судалж үзээ, засгийн газар судалж үзээд шийдэх боломжтой гэж бодож байна. Экобус үйлдвэрийнхэн автобусныхаа рамыг гаднаас захиадаж аваад кузовыг бүгд нь дотооддоо үйлдвэрлэдэг. Энэ нь Монголын 17 компани бүтээгдэхүүн ажил үйлчлэгээ нэгтгэн нэмүү өртөг үтээсний үр дүнд автобусны нийт үнийн 38% эх орондоо улсынхаа төсөвт шингээж байгаа гэсэн үг юм а. Монгол улсын их хурлаас гадаадаас автобус оруулж ирэхэд бол татварын хөнгөлт үзүүлсэн байдаг. За энэ нь бол цаашид бол гадаадаас бэлэн зүйл оруулж ирэх нь өөгшүүлж байна. Өнөөдөр нэгэнт монголчууд бид өөрсдөө үйлдвэрлэж чадж байгаа учраас Монголдо оруулаад нэмүү өртгийг Монголынхоо газар шуурын шингээгээд үйлдвэрлэх юм болцоо байна. Бид өөрсдөө байгаль орчинд ээлтэй технологиг бий болгох, машин технологиг угсрах үйлдвэрлэхийг одоо бодитоор харлаа. Аса Монголынхоо инженер техникийн шатнуудар багтгаж байна гэдэг хэлмээр. Монгол улсаас Европ руу 7000 гаруй төрлийн бүтээгдэхүүн гаргадаг. Үүнд электроникийн чиглэлийн бүтээгдэхүүн ч багтдаг юм а. Улсын хурлын дарга машин төлөвлөрлийг хөгжүүлж байгаа үндэсний үйлдвэрийнхэнтэй уулзах үеэрэн Монголдон бүтээх импортыг орлох үйлдвэрлэлийг дэмжих хэрэгтэй гэдгийг онцолж байлаа.